2022 оны 6 сарын 17-ны өдрөөс хэрэгжиж эхэлсэн үндэсний хангамж аюулгүй байдал үндэсний хөдөлгөөний хүрээнд ерөнхийлөгчийн үйлдвэр үйлчилгээний бодлогын зөвлөх Даваабаяр ургац гурилын үйлдвэрийн үйл ажиллагаатай танилцлаа. Өнөөдөр Од группийн гурилын үйлдвэр дээр ажиллаж байна. За, Од группийн гурилын үйлдвэрт нь босоо тэнхлэгтэй Швейцарын бүрэн автомат пүүдрийн тоолж хөөлөөр ториологдсон 10 гаруй жил зах зээл дээр үйл ажиллагаа явуулж байгаа ийм одоо баялаг бүтээгч үндэсний үйлдвэрлэгч аж ахуйн байна. Од Групп компани ургац гурилын үйлдвэр нь 2013 оноос эхлэн үйл ажиллагаагаа явуулж эхэлсэн бөгөөд мэргэжлийн хамт олноор багаа бүрдүүлж Швейцар улсын Бүлэр фирмийн хоногт 300 тонн улаан буудай тэрэмдэх хүчин чадалтай босоо шугамт гурилын үйлдвэрийг ашиглалтанд оруулж гурил үйлдвэрлэл худалдааны чиглэлээр үйл ажиллагаагаа явуулж байна. Манай үйлдвэр нь 2013 онд үйл ажиллагаа явуулж эхэлсэн. Хоногт 300 тонны хүчин чадалтай. Швейцарын Бүлэр гэдэг Европ хүрээнд хоног төхөөрөмжөөр тоногдсон үйлдвэр байгаа. 1 2 дугаар гурил, дээд гурил, бүхэл бүрийн гурил, идэвхтэй гурил, хүүхдийн каш, хүүхдийн будаа тийм бүтээгдэхүүнүүд гаргаж байна. Дотоодынхоо хүнсний хэрэглээг 20-оос 30%-ийг дангаараа хангаж ажилладаг байгууллага байгаа. Ургац гурилын үйлдвэр нь Монгол улсын нийт гурилын зах зээлийн 25-аас 30%-ийг хангадаг бөгөөд Монголдоо цор ганц босоо шугамтай үйлдвэр юм а. Мөн усыг маш бага хэмжээгээр хэрэглэж үйлдвэрлэлийн явцад бохир ус гардаггүй, тоос шороог шүүж цэвэрлэдэг, байгаль орчинд ээлтэй үйлдвэр гэдгээрээ онцлог.